Хэдэнгоор тойрог Хэнтэн аймагт Монгол Ардын намаас нэрдэвшигчэд Цэнхэр мандал сумын иргэд сонгогчдтой уулзлаа. Тус суманд өнгөрсөн 4 жил олон бүтээн байгуулалтууд хийгдсэн байна. Иргэдийн хувьд төрд буцааж авсан ордуудын ашгаар хамтуудын тэтгэврийг тэглэж, эмч, багш төрийн албанд ажиллахстын цалин хөлсийг нэмэгдүүлж, хүүхэд бүрт олгодог тэтгэмжийг нэмэгдүүлсэнд сэтгэл өндөр байгаа гэлээ. Төр засгийн банк хийсэн бүтээсэн юм иргэд болон бид нартай хүртээмжтэй сайхан болж байгаа гэдэгт одоо сэтгэл ханамжтай байна. Тэгээд цаашдаа ч гэсэн яа. Миний хувьд одоо нам ман бол бас гэхдээ ямар нэгэн хүн юу хийж тодорхой хэмжээнд цаашаа амжилт гаргасан байна. Тэр хүмүүсийг бол дэмж хүсэлтэй очиж өнөөдрийн цуглаанд ирсэн. Нэрдэвшигч Батэрдний хувьд тусламаа сонгогдсон гишүүний хоор өнгөрсөн 4 жилд хийсэн гол ажлууд болох Цэнхэр мандал Багнуур чиглэлд эрчим хүчний агаарын шугамдаатсан, сургуулийн татвар баар соёлын төвийг засварласан зэргийг дурдлаа. Харин нэрдэвшигч Оюрдэнд Эрдэнэт Монгол Рас Цэвдмэт Багнуур Борондөр зэрэг томоохон уулуурхан орд газруудыг нам, банк, санхүү, хууль хяналтын байгууллагуудаас бүрдсэн бүлэглэлийн эсрэг хүчтэй тэмцэл өрнөөсөнд нь иргэд амсайтай байгаа илэрхийлжээ. Ялангуяа ерөнхийсаа төрөлсөх манай Оюрдэн сайд эдгээр хүмүүсийн авчуулж байгаа зоримог, шударга, энэ одоо олон арга хэмжээнүүд бол Монгол төмөнд их таалагдж байгаа. Түүнчлэн Монгол Ардын нам мөрийн хөтөлбөртөө Чингис хотыг түүхэн аялжуулчлалын төв болгож, аялжуулчлалын шинэ маршрутын дагуу сум бүрт нутгийн иргэдийн оролцоонд төвшгөлэн брэнд бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг хөгжүүлэхийг тусгасан байна. Баянзүрх дүүргийн хүн амын 60-65% залуучууд эзэлж байна. Тэдэнд цагийг зөв болгох